За сайн байцгаана уу та бүхэнд. Өнөөдөр бидний хөргий өнөөдөр бай та бүхэнд Lit Nightmares 2 гэсэн тоглоомыг тоглож үзүүлэх гэж бодлоо. Хүн болгон тоглоод би ганцаар өгдөөд байгаа юм шиг санагдаад байна. Надаа энэ тоглоомны нэгдүгээр анги байгаа боловч би дуустал нь тоглож чадаагүй байгаа. Нэг газар гацсан тэгэд түүнээсээ сорхигцэн. Ингээд шууд алгасаад хоёрлоо норс дуучлаагаа. За ингээд тоглоом эхлүүлцгээе. За нөгөө нүд байна. Маш сайн шиг та. За энэ хайрцаг толгойд овлсон хүн би юм. Хайрцаг толгойд box boy. Өсөх дэрсч үзье. Эсвэл байх болох л та. Зөвчлөхгүй байна. Өмнөх ангитэр бол сексийн түүх болон кид хүүхдийн түүх гэсэн хоёр түүхээр ялдаг. Секс нь шар цуртаа тавх нэгдэх пакманы уцтай. Охоч юм шиг. Яг ямар адилхан зүйл адилхан гэдэг нь мэдэрдэггүй юм. Жижигрүүлсэн хүн шиг л хүүхэд. Юу вэ? За нэг муусны юм гойцсан байна. Үсрээд. Юу шавч үзье. Хайрцаг толгой. Box boy. Нэр нь одоогор мэдэхгүй байна. Яах ёстой вэ? Анцэлэр суун. Цараар татна ойлгомжтой. Мөлхөт. За хүний гутал энэ гутлыг үүсгэсэн авъя. Цогцснууд. Сэт. Сэт. Сэт хэрэгтэй. Тэс хэрчлэх байна. За. Хөлөөс нь төрчихээн. Нүгөөлнэс. Нүгөөлнэс хэрчлэх юм савлаа. Тавраад. Мэргэн цаад. Энэ гутлыг аваад. За ойлгомж та. Ямар ч хэрэггүй зүйл гэж найдаа. Одоор өндрөөс унж ухаагүй байна. Бэлцгээ газар өсч байгаа. Өрлөл цогцтой өнхийрсэн газар байна. Сэрэ өндөрлөг үсгэж байгаа төсрээд одоогор л маш амархан байна. Пазл маягийн зүйлс нь хэтэрхий амархан байна. Эхний хэлцэнд сүүл рүү хэлцүүлэх нь ойлгомжтой.
Тэгээд доогоор хөрсөлтэй. Тэгээд хөрч авдаг л хаалт. Гүгэрээ. Болсон бай. Ковид. Ам дотор. Тэгнэтэр. Гүгэр гүцад үсрэлэн байлаа. Тавлаа. Аа дав. Цаг савлж байгаа юм даа гэжэлтэй. Шууд гүгээд барьлаа. Савлахгүй гэж. Аа. Атаарат. Та тэр хүнд чимтэй цулаг очоос энэ буцхан ойлгомжтой. Гүүх хэрэгтэй. Ша. Аа мэн л амар болчих. Яа, цаад уур амсгал зургал зэрэг юм л. Бас гоё шүү. Одоо энэ нэг лимбо маягийн тоглоом санагддаг юм бо атмосфер боё уур амьсгал айгүй гоё цаанал гоё энд тоглоом тэгээд яах бай бустам хэрэг бас идчихсэн бай энэ гутлуудаас тэгэл хэрэгтэй л байна гэж бодлоо юм би очих хаах бай. Энд чинь хүмүүстэй ажиглалтаа. За доор нүдний зураг гаргаад камераар сэрвлээд байгаа бол нэг юм уу болгоно явах байж тээ халуур тойрч юм бүр нуу чон мондны даагаан явах хэрэг юм байна энэ аль хэцээний харагцсан авах байна гэж харлаа модны мөчрөөр яхаа сайхан санаа урах болжээ. За. Тэг. Дахиад мөчр байна. Маш тод харагдчихэ. Дээс энэ тал байгалахтай нүсэн дод. Наа. Опах гондоо. Төлөнд. Наа. Наа. Зэлта шиг мөчр нь өвдрэхгүй шат энэ нь штэ. Аа. Э юу вэ? Маск маань бурхцаар. Бурхцаар шидчих авах гэдэг ч үгүй. Юу вэ? Тэлээсээ. Аа. Аа.
Тэгэл надад зориулсан авах. Нэг сэрэг бүх цагт болох. Маа. Бурхцоогоо явж байна. Ваа. Тэгээ байгаад. Бурхцоо. Чухал зүйл гэдэг ойлгож авлаа. Үсрээд. Энэ онгон байхлын метрэд хэсэг хугацаанд гэсэн үүл нчгэлэн наар гэсэн цаймжтуу явагдлаа. За энэ нь ачгдгэлийн лазыг авах юм. Яг тарчмаг болчмаа. Гэй. Цанхаар орох хэрэгтэй юм шигтэй. Яа. Шууи. Өтчихгээнтэ алаад идсэн байна. Махтээ. Юу би яаж цаваа цаваа гэх хэвээр төдөлдөв. Өчгс авчээ. Хөргөх ч байна. Тэр хөргөх зүйл хэрэгтэй байхгүй байх шиг байна. Таалах л хурцлах уу? Сэмэг төгөл гүтэл талгаачих. Цаг цаг ажиллах. Сэмэг баг. Тапс. Тэнт. Тэнт хаал. Сэр ах хэрэгтэй. Нэ цаг хугат music box ирүүлчихсэж. Энэ нэг бол kidney бол six байх гэж таамаглалаа. За зүрт нь. Зүгтэн танц гүйцэл төмс. Зах болтын. Зас зүгтэд ирсэн. Ой. Аа нөгөө төс ачлаа. Here's Johnny. Эсвэл я та ягчгүй. Пусикат. Сүхэ ахгүй. Тэсч
Гэтэл сонсох юм бэ. Ингээд бүтээрийн анхны хамтын ажиллагаа амжилттай. Энэ тоглоом хоёр гар болдог гэсэн бол гоё. Гэтэл нэг туслах нь бол цаа олчгүй. Хот байх хэрэгтэй шиг байна. Супер. Аа, энэ их турж чадах юм штэ. Сэтгэж чадахгүй л гоо. Тэслэдэг. Зүйтэй өгшөө. Зүүн л орсон уу? Папа яга. Натрак. Үг. Цэмэр өгчгөө. Заавал гараа тасдуулчих ойлгох юм да. За мэ натха авар за хийгээ тэрвэл Пасанас на цас. Ой. Золотой ключик. Одоо би хайцгаа. Одоо тийш явах уу? Хайцгаа. Загараа. Энэ спешл. Тэж талмас юм л байна. Хүчтэй юм л та. Аа, энд үс юм байна шүү. Тэгээ энэ тоцоож харахгүй юу гэсэн юм. Аа. Энд чи яг нэг хавхагаа юм.
зүрхэн жолтонд юу байна? Би сарын. Юуи, хэмбэ? Өгцнөө би яач вэ? За. Яасан ч байсан. Юмыг яаж гэхүүхэд 0-ын цас авчлаа. Хэрэг болч магадгүй. За, энийг хаана ашиглах вэ гэвэл. Тэглэгдлээ. Маш гайхалтай. Толтооч. Аа, нэг тэглэгдэл юм байна. Том төрс байна. Уу, өвтсөн нэрстүүд байна. Зохтара. Яа. Харцаг, харцаг, харцаг. Йоо. Зогтлиа. Сэрт. Ингээ царайг одоо л тухтай авлаа. За уу нөхтэй. Төгс шиг царайтай байна. Одоо томдохгүй явчих واخ гэж найдаж байна. Гаранд бүр зүрхний цохилтын мэдрэгдэт. Эцтэй рам бол ажиллатай. Уурас хэлэг бол амар мэдрүүлж чадчих байна.
төрлөө орох хэрэгтэй байсан юм шиг. Одоо батгах нь. Цагаар баталж. Энэ нь одоо дахиад нэг хэлсэн. Сүлкет. Яна. Ой. Шот хэр спорт чиштэйсэн. Маш цэн гараад. За амжилттай амжнаас болтлаа. Google-аа эргэжлээ. Эргэжлээ манд тухай. Гүцээ төсрмө гэж. Наа тий. Уусан яа. Бас том тэнхтлээ. За яах. Яах чанд ямар санаа байна та. Нэг хүчээр. За би энэ гүрийг татчих чи тэгээд үсрээд амиа одтоо. Би энэ чинь үлдээ. Зи тодорхойлон мод усах цаг үз. Би тэрх би. Окей, наа татчих. Үсрэлээ. Маш хүчтэй хөхт. За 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 энэ торыг хараад энэ торон дотор шууг цөлөлцөх хэрэг үргэлээ. Хоогсон чинь секс явц. Яа. Овшин. Яа, секс өгцөн. Гай, секс өгцөн. Энэ тоглоомны зөвхөн дээр нь секстэй хамт байсан шүү дээ. Нэгэн хаваад гэрэлцлээ та. Энэ төгсрөнд утгах болно. Хайртай.
Зүлээд түүх давтагдлаа за яах. Харин хоцорч юм бот энэ. Тэгэхээр бах яг зал явж байгаа газрыг хатах. Юу л хийх гээд таа. Өөртөө дараа төчлөө. Сайн хэрэгцээ байна. Одоо тэр хэрэгцээгүй шүү. Аа, цаа нуура. Цэний хөлтөд дөхөө. Энэ хэрэгцээ
Yes. Талхаа. Тийм ээ. Боон. Боот ч үл ясна бай. Фото болчих л таалаа. Аа, ой. Зүйтэй. Яаж ойлгох нь гэдэггүй л та автоматар л хэлж өгсөв. Маш амсгтай. Цогцыг нь хараад ч тэгэлээс багтай аюул. Хаалт хязгаар болох ашигласан байна те. Бас зөрөгтэйгээр хөлхөө талаад хаалга хөлөглөн явж байна. Яагаад ч юм зөрөгтнүүд талаад хөвчээ. За үүгээр манай Little Nightmares 2 Part 1 бичлэг маань өндөрлж байна. Та бүхэнд үзсэн баярлалаа. Намайг дэмжих үсвэл лайк, subscribe хийж дэмжээрэй. Баярлалаа.